Улсын хурлын 2 гишүүний зүгээс Батлан хамгаалахын сайдыг огцруулах хүсэлтэй улсын хурлын дэд дарагд ирсний улмаас өнөөдөр Батлан хамгаалахын сайд инхээр хэвлэлийн баг хурал хийлгэлээ. За тэрээр сайдын албан авснаас хойш хийсэн халгаас илгээнийхээ үндэслэлийг тайлбарлаж зэвсэг төчин улс төржих ёсгүй гэж үзэж байгаагаа тайлбарлсан байна. Өнгөрсөн 7 өнөخت арчсан намын бүлгийн хуралдаанд мэдээлэл өгөө гэсэн хүсэлт гаргахад хүлэн аваагүй хэрнээ хөдөө томилтоор ажиллах хооронд нийгэм төвшүр төрүүлэхөөс мэдээлэл цацсан байна гэж Батлан хамгаалахын сайд хэллээ. Улсын хурлын гишүүн Батуул Гончид Оржнор түүнийг огцруулах үндсэлтэй хит хитэн асуудлыг багтаасанаас хамгийн их анхаарал татаж байгаа нь Батлан хамгаалах яамд ажиллаж байсан цэргийн биш энгийн албан хаагчдыг халсан явдал юм аа. Цэргийн албан хаагч төрүүлсэн хангалтаас хомсолсон хулгай хийсэн цэр хүнийхээ офицер хүнийхээ нэр хүндийг утаасан үйлдэл гарсан. Тэр усуудыг ажиллаад шууд халахыг Жанжин штабын дарагт үүрэг болгосон баг. Үндсэндээ Монгол улсын гадаад аюулгүй байдлын орчин асар хүчтэй хувьсан өөрчлөгдөж байна. Манай Монгол улсын оршин тогтнож байгаа одоо оршиж байгаа зүүн хойд Азийн бүс нутаг дэлхийн их гүрнүүдийн одоо томоохон геополитикийн болоод геоэдийн засгийн ашиг сонирхлын зөрчилд орж ирсэн. Монгол улс маань өөрөө дэлхийн ийм томоохон эдийн засгийн энэ даяарсан өнөөдөр энэ системд маш хүчтэй холбогдсон. Ийм одоо нийгмийн шилжилтийн эгзэгтэй цаг үе байх болохоор миний бий энэ салбарт ажиллаж байсан өндөр түвшинд бэлтгэгдсэн цэргийн шинжлэх ухааны доктор эрдэмтдийг сайдын зөвлөл, сайдын зөвлийн дэрэгдэх цэргийн эрдэмтэн одоо мэрэгчлүүдийн зөвлөлийг байгуулж ажилла. Мөн сонгуульд бэлдэн зэвсэгт хүчнийг байнгын бэлэн байдалд оруулсан. Мэрэгэн буучтын тусгай ангийг бэлтгэж эхэлсэн. Үүнийхээ тайлбарт сонгуулийн дараа хэрвээ 7-р сарын 1 шиг явдал тохиолдвол бэлэн байдалд байх шаарлалтаа гэсэн тайлбарыг хэвлэлээр өгсөн нь Батлан хамгаалахын сайдыг огцруулах үндэслэл болж байгаад сайд ийм тайлбар өгч байна. Өнөөдөр бид дотооддоо төдийгүй Монгол улс маань дотооддоо үндсэн үүргээ гүйцэтгэхээс гадна олон улсын хэмжээнд Монгол улсын зэвсэг хүчин үүрэг гүйцэтгэж байна. Инкийг сахиулах үйл ажиллагаа гэдэг маань өөрөө тэг 50 цагийн үүрэг биш шүү дээ. Нилийн хүндэрч гсэн тухайн улс орон дотроо асуудлаа зохицуулж чадхаагүй гсэн гүн гүнзгий зөрчилд орцсон, иргэний дайнд орчихсон. Ийм байгаа улс орнууд очиж инкийг сахиулах ажлаа Монгол улсын зэвсэг хүчин гүйцэтгэж байна. Зэвсэг хүчнийг бэлэн байдлыг өндөржүүлэх юм зайлшгүй шаардлага байдаг. Энэ бэлтгэл харин ч дутуу явж ирсэн. Ийм болохоор миний хувьд аан хүүхдүүдийг аюулын өөдөөс илгээж байгаагийн хувьд энэ маань Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл ерөнхий командлагчийн одоо өгсөн үүргийн дагуу юм чи бид олон улсад Монгол Улсын дэс төчин үүрэг гүйцэтгэж байгаа шүү дээ. Батлан хамгаалын салбар түүний барьж байгаа бодлого, явуулж байгаа үйл ажиллагаа нь өмнөх сайдын бодлогын залхамж халаа юм а гэдгийг Батлан хамгаалын сайд инх хоёр хэлж өгсөн юм а.